Эдгээр тэрбумаар мөнгө ийдсэн, хахуйл авсан, авилах албан тушаалын хэрэгтэй өнөөдөр 2-3 жилийн ял авдаг. Харин улсад иргэнд ноцтой хохирол учруулаагүй иргэн өнөөдөр 5 орчим жилийн хорих ялаар шийдэгдэж байна. Үндсэн хуулиндаа хууль хэнд ч ирэх тэгш үйлчлэнэ гэж заасан байдаг ч өнөөдөр шүүх прокурор мөрдөн байцаагч нар хуулийг говьж иргэн бүрт зөв тэгш үйлчлэхгүй байна. Тиймээс эрүүгийн хуулинд өөрчлөлт оруулах шаардлага байна. Хууль зөрчсөн хүнд ч эрүүгийн хариуцлага хүлээлгдэг. Гэхдээ хариуцлага нь шударга байх ёстой юм аа. Хууль шүүхийн өмнө хэн ч ирэх төвш байна гэж үндсэн хуулинда заасан байдаг ч өнөөдөр хууль шударга бус. Яг ижил хэрэгтч дөржид нэгөр, дулмад нэгөр. Тодорхойлбол хууль ялгууртай үйлчилж байна. За учир нь улсад их хэмжээний хохирол учруулсан хэдэн 10 тэрбум төгрөгийн хахуул авсан авилах албан тушаалын хэрэгтэн 2-3 жилийн хорь хайлаар шийдэгдэж харин улсад болоод хохирол учруулаагүй иргэн өнөөдөр 5 орчим жилийн хорих ялаар шийдэгдэж байна. Энэ нь хууль, эрх мэдэл, албан тушаалтанд нэг өөр, энгийн иргэнд бас нэг өөрөөр үйлчилж байгааг харуулж байна. Албан тушаалт өөний авч байгаа ял ямар вэ? А нөгөө жирийн иргэний одоо үйлдэл төр хандуулж байгаа ял ямар вэ? Зөвхөн байгаа. За энэ бол юутай холбоотой? Хуулийн хэрэглээтэй холбоотой. Хуулийн хэрэглээтэй. Яг хууль руу их чигтэй. Хуулийг хууль зүйн техник доогуураас болоод за бүрэн зарим тохиолдолд манай зарим гишүүн хэлээд байгаа шүү дээ. Хуулийн хулгай бас байна уу? Байна. Жишээ нь одоо эрүүгийн энэ хэрэг хэн шилжүүлэх тухай хууль энэ дээр юу хэлж байна вэ гэхээр энэ гэм бүрүүгийн шатанд нь одоо шүүхээс хэрэг буцаадаг. Ингээ ял цавшдаг зарим. Хууль цуцгаа дуусгадаг гэдэг. Энэ нэмийг засыг гэж шүү дээ. Одоо бид хуульч хэдэн гишүүд ярьж. Тэгэхээр энэ хууль хэрэглээний асуудал хууль хоёр асуудал байгаа байхгүй. Нэг нь хууль хэрэглээний асуудал энийг дагсан ур чадварын асуудал, энийг дагсан сургалт сурчлагын одоо хийж байгаа асуудлууд. Хоёрдугаарт бол хуулийн чанар чанасааны асуудал. Тэгээ би бол илүүтэй юунд нь харж байгаа нөхөр хуульд бол юм бий. Гэхдээ хууль хэрэглэн дээр бол энэ шүүгч прокурор хэрэг үүртэх мөрдөн байцагчийн тэр асуудлууд дээр анхаарах юм бол байгаамаа. Шудрах шүүхшүүлэх хэрэгтэй хэрхэн хандахын тулд ялын бодлыг анхаарах хэрэгтэй. Ялын бодлыг анхаарахдаа ялыг чангатхан гэж яриад байгаас гадна тэр ял очиод хэрэглэгдэхтэй зөв хэрэглээ, хууль хэрэглээ. Хуучин энэ сүүлийн жилүүд жоохон энэ асуудал жоохон мэрэгжлийн энэ удирдлагаар хангах хууль сахиулах байгууллагын ажил дээр бас би дутуу байна уу гэж хардаг. Эрүүгийн хуулинд өөрчлөлтийг оруулж хуулийг эргэтгэж үйлчлүүлдэг цогцлолт шаардлагатай байна. Учир нь өнөөдөр хуулийг шүүгч прокурор мөрдөн байцаагчид зөв хэрэглээгүй улмаас улсад их хэмжээний хохирол учруулсан иргэн хуулийн этгээдэд ял завших нөхцөл бүрдчихэд байна. Тиймээс хуулийг зөв хэрэглэж байгаа эсхийг хянах тогтолцоо хэрэгтэй байна. Хариуцлага чангатах ч учир нь шүү дээ. Хинд яаж онолт? Ардаа хамгаалалт муутай, ар муутай одоо гэж манайхан яриад байгаа тийм ээ. Тэр үнд нь болохоор хуулийг нь зохисоор ингээд нэгэн чангахан тавьчихдаг. А нөгөө элдв улс төрийн нөмір нөлөөг элдв одоо өрн мөнгөч нэтэн хүн болохоор зэрэг хамгийн одоо тэр байжулах тэр сонгож байгаа тэр хариуцлагын дотроос хамгийн доод хэлбэрээр нэг их очиж байна. Тэгээ энэ бол байгаа. Тэгээ энэ байгааг бид бүгд хараад байна. Энийг засахын төлөө өнөөдөр энэ намрын чуулган дээр хэлцэх асуу шүүхийн багц суулууд явьж байгаа. За тэгээ эрүүгийн хэрэг хэн шийдвэр тухай хуульд ч өөрчлөлтийг засгийн газраас ч оруулна. За одоо энэ хоёр нарын гишүүдгээ бид эднэр ч гэсэн бид нар бас ажиллаж байгаа. Бид нар ч энэ дээр анхаарна. За тэгээ цаашлаад ганц хуульд өөрчлөлтүүдэд найдад өрхөж болно. Энэ хууль сахиулах байгууллагын мэрэгжлийн ур чадвар, сургалт сурталчилгаа энэ юм шиг сайжруулах хэрэгтэй. Тэрний тулд энэ дотор ч энэ шүүх хэрэгээ зөвлөлөө бид яаж байгуулах тухай одоо ингэ шинэ хуулиар шийдэх гэж байна. Шүүхийн сахилгын хорог яах тухай асуудлаа шийдэх гэж байна. Тэгээ шүүхийн нөгөө сургалт судалгааны асуудлуудаа бас яаж дэмжүүлэх асуудлаа шийдэх гэж байна. Авилах албан тушаалын болоод улсад их хэмжээний хохирол учруулсан этгээдүүдэд холбогдох хэрэг өнөөдөр шүүхээр шийдэгдэж чадахгүй сунжирсаар эцсийн мөчид шүүхийн шийдвэр гарахдаа алга ургуулах шиг богино хугацааны ялыг оноодог нь хэвийн үзэгдэл мэт болоод байна. Ирэх жил ардын хувьсгалын 100 жил мөн Монгол улсын ерөнхийлөгчийн ээлжид сонгуульд тохоно. Энэ үеэр магадгүй өршөөлийн хууль гарч улсад хэдэн 10 тэрбумаар нь хохирол учруулсан цагаан цахтнуудад ял завших боломжийг бий болгох эрсдэл өндөр байна. Харин энэ үед энгийн иргэд жолооч нарын зөрчлийн тухай хуулиар хоригдлогдсон торгуул цайрснаар төр ижил өршөөл үзүүлж буй мэтээр энэ хэрэгүүд замхран алга болохоор байна. Тиймээс авилах албан тушаалын хэргийг ямар ч үед төр өршөөдөггүй төмөр нүрээ харуулдаг байх хэрэгтэй.